Гэмтрэгээс урьдчилан сэргийлэх тухай хуулийг шинжлэх шаардлага тулгараад байна. За одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуульд зөвхөн ахуйн хүрээний гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг тусгасан байдаг бол за хуулийн шинжилсэн найруулгад ил далд үйлдэгдэх бүхий л гэмтрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлыг багтаасан байна. Гэмтрэгээс урьдчилан сэргийлнэ гэдэг зөвхөн соён гээгээр л тухай асуудал биш гинэ. Гэмтрэг үйлдэгдэх суурь нь олж буй асуудлыг шийдэх нь гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлын гол судас юм. Сүүлийн 10 жил гэмтрэг зөрчлийн тоёж зүссэн. За 2014 онд гэмтрэгийн улмаас 148.3 тэрбум төгрөг, 2015 онд 198.1 тэрбум төгрөгийн хохирол бүртгэгдсэн бол 2017 онд хохирлын тоо хэмжээ 200 тэрбумд авжээ. Нэргсэн ан хаширахгүй тулд иргэдийн амь нас эд хөрөнгийг эрсдэл учрахаас өмнө хамгаалахын тулд энэхүү хуулийг шинжилж байна гэж хуйсны ашигчлал нь хэлсэн юм. Хэрвээ тэр гэмт хэрэг үйлдэгдэх нөхцөл орчин тийм үү бололцоо боломжийг бүрдүүлэхгүй байх юм бол тэр гэмт хэрэг гарахгүй. Тэгэх юм бол гэмт хэрэгс урьдсан сэргийлэх чиглэлдээ илүү их анхаарад тодорхой хөрөнгө хаяад ингээд тодорхой бодлого явуулчих юм бол тэр гэмт хэргийн золиос болж байгаа хүмүүс золиос хохирч гарахгүй. Гэмт хэрэг үйлдсэн нөхөр нь гэмтрэгийн үйлдэл тэрнээсээ болоод арга ирнэ, аав ээж нүр хүүхэд тохирохгүй. За хохирсон хүмүүсийн хохирлоо барагдуулах бүх асуудал болохгүй. Тэр гэмтрэгийг илрүүлэх гэж байгаа цагдаа гэмтрэгийг тийм үү чанал тавьж байгаа прокурор гэмтрэгтэнд ял өгч байгаа шүүгч гэмтрэгтэн тэр хоригдлосны хорьж байгаа хорих байгууллага гээд энэ олон одоо тийм үү давхар гарч байгаа хохирлууд бодит бус шууд бус хохирлууд тийм үү зардлуудыг хэмнэх бололцоотой юм аа. Гэмт хэрэгтэй зөвхөн хуулийн байгууллага тэмцэхгүй. Өнцөө үйл заасан чигүүргээ хэрэгжүүлж Монголын төр анхаарах хэрэгтэй гэж үзэн хуулийн төслийг боловсруулжээ. Автоцамын стандарт байхгүйгээс үүдэн нарийн зам дээр гарах автослын та буурахгүй байгаа нүнэ. Жолоо орж байгаа хэн ч осол хийхийг хүсэхгүй. Гэхдээ осол гаргахгүй дэд бүтцээ шийдэхгүй байгаад хэн хариуцлага хүлээх вэ? Энэ бол гэмт хэрэгээс үржилсэн сэргийлэх тухай хуулийг шинжлэх нэг том шалтгаан юм аа. Нэрийн талааны хууль болохтой зэрэгээр урьдчилан сэргийлэхийн чиглэлийн ажлыг иргэн ач холбогдолтой байгаль хувийн хэвшлүүдийн үүрэг оролцоо байгаа. Хэвчлэн хэч ерөнхий байдлаар тусгсан байгаа гэдэг. Хоёр дахь асуудал нь хэвчлэн урьдчилан сэргийлэх ажил чинь зардал мөнгөтэй зохион байгуулагддаг тийм ээ. Тэгэхээр зардал мөнгөний асуудлыг бас тавьсан хэдий ш бодит амьдрал дээр бол одоо процессын зааж өгөөг ус болж урьдчилан сэргийлсэн зардал санхүүжил хангалтгүй байгаа даа. Иймэрхүү гихмит иймэрхүү бас нэг ерөнхий чиг үүргийн ажлууд нь явж өгөхгүй байна гэсэн асуудлууд бол яригдж байгаа. Техник технологийн хөгжлийн энэ үед гэмтрэгийн төрөл цахим орчин шилжиж үлддэж байна. Иймээс гэмтрэгээс урьдчилан сэргийлэх хуульд наривчлан зохицуултуудыг хийх шаардлагатай байна гэж үзэж байна. Тодруулчлал кибер халдлага, цахим орчинд үлддэх гэмтрэгийг шалах мэрэгжлнүүдэ сайн бэлтгэж сургах шаардлага гарсан. Энэ мэтчлэн шинжилж шийдэх ёстой олон асуудлыг хуулийн төсөлд багтаажээ. Уран төгсөл зөвхөн сурвалжлаа.